1980 оноос хойш хичнээн Google хийсэн болоо хоёлаа гэл. Тэгэл тооцоогоо гаргадаг. Тэгэхэд бид нар ч нөгөө хэвлэл шимэглэлийн үйлдвэрт байхад дандаа модон Google-тэй хийдэг байсан. Тэгээ тэрний чинь нөгөө тоон өндөр байхгүй юу? Сарын төлөвлөгөө чинь одоо 200 300 ширхэг Google хийдэг байсан чинь модон Google-тэй. Тэгэл тэр мэр тоог оруулахад ер нь 100 мянга давчаал ах шиг байгаа шүү дээ. Ер нь баримжаагаар 100 мянга бол давна. Доол гэдэг чинь хүүхэлтэй байхгүй юу? Тэгээ Мон гэдэг нь Монгол. Монгол хүүхэлтэй гэдэг нэр. Тэгээд ер нь бол англи дээр нэр нь байхгүй бол гадны зочид юу гадныхан голцоо манай бүтээгдэхүүнийг хэрэглэдэг учраас тэгээд Мондол гэдэг нэрээр явдаг байхгүй юу? Тэгэхээр Мондол гэдэг нэрээ манайх чинь 95 онд авсан. 95 онд Мондол ХХК байж байгаад 98 оноос Монголын хүүхэлдийн зураачдын холбоо болоод нэр нь бол Мондолоор үлдсэн байхгүй юу? Энэ чинь ингээ олон жил болж байгаа болохоор яг энэ Мондол гэдэг нэрээрээ бас олонд танигдаад байна л та. Чин 80 онд төгсөж ирээд хэвлэл чимэглэлийн үйлдвэрт анхны Google-ийн тасаг шинээр нээгдээд бид нар чи ангиараа ирж исэн үйлдвэрт. Тэгэл одоо тэрнээс хойш энэ урлан маань бол угаасаа тэр хэвлэл чимэглэлийн үйлдвэрийн одоо үргэлжлэл байхгүй юу? Үргэлжлэл явж байгаа юм. Тэгэл одоо ингээд 48 дахь жилдээ энэ хүүхэлдэй урлаг дээр үйл ажиллагаагаа хийгээд байж энэ да. Google цамын маск хоёр бол хамт л явж байгаа. Хамт л хийгдэж байгаа ажлууд. Уран бүтээл хийж байгаа, хуваараа хөдөлмөр эрхэлж байгаа тийм хүмүүсээ бүртгэж аваад бүртгэлэг судалдаг. А тэр шугамаараа бол Сүхбаатар дүүргийн жижиг дундтай хамтарч ажилладаг. А энэ тэд үзэсгэлэн мүзэсгэлэн гарах. А тэгэл ямарваа нэг арга хэмжээнд нь дүүрэг нөгөө харьяал нь Сүхбаатар дүүрэг болохоор манай энэ урлан чинь Сүхбаатар дүүргийн харьяа шүү дээ. 7 дугаар хороо. Сүхбаатар дүүргийн 7 дугаар хороо болохоор тэгээд жижиг дундтайгаа холбоотой ажилладаг. Тэгээ манайх чинь 2005 онд худалдаа аж үйлдвэрийн танхим аялал жуулчлалын яамнаас гаргасан үзэсгэлэнд тэргуун байр аваад одоо бэлэг дурсгалын брэнд шилдэг брэнд бүтээгдэхүүн гэдэг цолоо өргөмжлөлөө авсан байхгүй юу. Тэгээ одоо тэр Мондол гэд манай Google-тэний нэрэн дээрээ тэр юу н батламж нь явж ядгийг 2005 оны үндэсний шилдэг брэнд гэдэг. Тэрүүгээрээ л одоо бусдаа энэ хуваараа Google хийж байгаа хүмүүсээс арай ялгарна да. Ихтлгүүртэй гэрээтэй тэгэл ихтлгүүртэй бараа бүтээгдэхүүнээ юу ягаал захиалгын дагуу нийлүүлээл тэгээд яг хувь хүмүүсийн захиалгыг авна л да бас. Хувь хүмүүс нөгөө нэг тэдэн ширхэг эдэн ширхэг гэл захиалга өгнө шүү дээ. Тэгээд тэднэрээрээ явна. Манайх ч одоо Америк руу гаргаж जैन, Солонгос руу гаргаж जैन, уршаа өвөр Монгол руу гаргаж जैन, Герман руу гаргаж जैन. Тэгэл яг тэр байнгын захиалагч нар бол би. Тэд нартэйгээ бол байнгын л харилцаатай ажил. Энэ урлан дээр ирээд захиалгаа өгч болно. А юу яаж болно? Мондол Souvenir Shop гэдэг манай пэйж байгаа. Тэрүүгээр ороод манай бүтээгдэхүүнүүд тэндээ байж идэг. Тэндээс хараад одоо юугийн захиалж болох уу, юуг хийж авч болох уу тэр мөрнийга. Тэгээд тэр нь пэйж дээр болохоор утас нь байгаа. Тэгээд тэр утсаараа холбогдоод захиалга өгч авдаг. NHK-ийн зураг авлаа гэж түрүүнд хайсан. Энэ юу тухай хийд юм бэ гэдэг? Гэхдээ тэд нар тэгэл энэ одоо хүүхэлдээ яаж хийдгүү те хэдэн жил хийж гэн туршлага ямар байх уу? А одоо олон улсад нэр хүнд нь хэрв те тэгэл тэр талаас нь л бичлэг хийж авдаг юм билээ. Тэгээд сая урж дээр байхаа 45 дээр гарч ирлээ шүү дээ. Япон сувг дээр.